Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн хамгааллын тухай Монгол Улс болон Бүгд Найрамдах Улс хоорондын хэлэлцээр соёлгон батлах тухай хуулийн нислэгийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2020 оны 4-р сарын 22-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Байнгын орооны хурлаанаар хуулийн нислэгийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн цэг цогцлмаа Монгол Улсын иргэд олноор оршин суудаг ямар улс орнуудтай нийгмийн хамгааллын чиглэлийн хэлэлцээр байгуулахаар засгийн газар төлөвлөлж байгаа талаар асууж хариулт авсан. Хуулийн нислэгийг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж соёлгон батлахын зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн хамгааллын тухай Монгол Улс болон Бүгд Найрамдах Улс хоорондын хэлэлцээр соёлгон батлах тухай хуулийн нислэгийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн хуулийн нислэгийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.